заримдаа бол их жижигхэн үндэстэй юм шиг харагддаг. Заримдаа маш том юм шиг. Заримдаа бусдын дагуу юм шиг харагддаг үүртэй заримдаа маш их бие даасан өөр хутагчгүй соёлтой болж харагддаг. Заримдаа яг аазуудтай адилхан юм шиг харагддаг боловч сэтгэлгээний эндүүдэл буюу бие даасан байдлыг харахад өрнөдгийг юм уу ямар сэтгүүдтэй хүмүүс шиг харагддаг. Томрох дээр хэд том болдог, жижигрэхээр бүр алга болчих шахуу. Тэм жижигрдэг, тэм хэмжээний түүхийг сүүлийн 15 мянган жил туулсан, тэм өөрөө зүтсдэг. Угсаад. Манайхтай адилхан тэм түүхтэй гэдэг юм уу, адилсгах зүйл дэлхий дээр огт байхгүй. Хойлуудад амьдрэх, тэм сонирхолтой хүмүүс. Ямар нэг үзэгч үйл явц соёлын янз бүрийн тойлолд амьдардаг хүмүүс. Тэгэхээр энийг болоод би дээд сургууль одоо нэгэн хэдэн жил үзсэн хүмүүсд бол ойлгомжтой юмны үзэгдэл явцын одоо тойлолд гарна гэж юу гэдэг юм. Тэгэж их савлдаг сонирхолтой одоо хүсаатны үзэгдэл соёлын үзэгдэл гэж одоо юу гэж байна. Дэлхийд дээр миний бодлоор зүгээр одоо миний зүгээр одоо энэ тайлан дээрээс бодож мэдж байгаагаар бол дэлхийд дээр дайн Армия, Саур, Таюни, Израиль гих мэт хэдэн жижиг үндэстэн монголчуудад байдаг маш адилхан. Маш адилхан. Маш ам бүхтэй жижигхэн ямар ч жижигхэн байдаг. Тэд тэр үнэхээр жижиг юм өнгөтэр үгүй. Тэр үндэстэн өөрөө хүн төрөлхтний төгөнд маш том төлөвлөлтүүдийг хийж чадсан тэр жижиг үндэстэн байна. Энэ бол монголчуудын хамгийн сонирхолтой та одоо бүр хэрвээ та нар монголчууд сонин гэдгийг ямар нэг байдлаар миний сонинд гэж яриад байгаагаар сонин гэж бодоод байгаа юм. Юу сонин юм бол ихтэй гэж бодоод байна. Европод байн. Байцуу Европод Аримаа гэж болсоо. Ойрхонд Израиль гэж бий, Төв Азад Монгол гэж байна. Эдгээр их сонирхолтой жижиг хүмүүс байна. Тэгээд энэ хүмүүстэй ингээ ууцгаар жижигхэн хариугүй мөрчөө амар их доторыг омог бардам үзэлтэй юм хүмүүс байдаг. Одоо ингээд хятад хүн юм Америк хүн бодохдоо Монгол ингээд ирэхэд ээ монголчууд чаавс бар байж байгаа юм мэдэхгүй өөрхий амьд гэж боддог. Бид Монгол хүн үнэн хэрэг дээр юу гэж бодож байдаг вэ? Дэлхийд төр бид байгаа гэж бодож байдаг. Хятад юу юм бэ гэж одоо дэлхийн том супер нацик хүч хожаанаар гэж дорд үзлээр үздэг. Маш төвхөрлөг юм. Тэгээ яагаад бидний менталитет буюу оюун санаанд ийм өөрмөц зүйлүүд бий болсон? Ийм өөрмөц хүмүүс байдаг юм бэ? Саяхан одоо Солонгостой би яваад ирлээ. Тэгээ Солонгост одоо ялангуяа Солонгосын давалгаа гэж юу? Солонгос яаж дэлхий рүү шин давалгаа үүсгэж байгаа гэдэг тухай одоо тийм сурвалж байна. Тэгээ тэнд дээр олон Солонгос хүмүүс надад өөр өөр газарт яг ажиллаж байж байгаа. Монголчууд Азиудаас өөр тийм ээ гэж асуудаг. Тэр бүгдээс ягаад юугаараа өөр ихтэй вэ? Аа их өөр хүмүүс. Тэр юу гэж яах вэ гэхээр яг Азиудтай адил биш хүмүүс гэж хэлж байгаа. Азиудтай адил одоо тийм хүндэтгэлийн одоо их хүн гүнзгий бэлэг ийж гаргадгүй гэж. Нэг хүнээс нөгөө нэг хүн болохоор тийм маш их тийм ухаалаг хүмүүс. Эхтэй залах уу гэж. Өөр нэг хүн хэлэхдээ маш их тийм бие даасан хүмүүс. Жишээлбэл манай Солонгос бол ингээд яндаа яндаа хараа хайцдаг байхад танах бол тийм биш. Эхлээд би нэг дутагдчих бодож байсан үгүй юм байдаг. Хүмүүс яг тэгш харилцан дээр их зөв 100 жилийн өмнө Европын нэгэн жуулчин Монголоор явж өгөхдөө монголчуудыг ёс суртахад болоод нэг нэгэ хөндлөлтөд тохиом маш сайн зүйлийг хасан тухайга бичсэн байдаг. Тэр юу гэж яах вэ? 80-ийн цуваа ингээд та дундуур явж байхад бөөр алсад марти хоёр хөнгөчрэнгүүтэй бөөр алсаас буугаад ингээд мөргөд байна гинэ. Тэгэхээр энэ ёстой гайхамшигтай хөндлөлт чинь энэ холоос. Тэгээд энэ хэрэг тал бүгд ингээд гоотны цуваа явж байгаа гэдгийг мэдж байна.
баяж хаялаа гэж бодож ийжээ. Дараа нь зочирдом зүйл юу болсон гэсэн хэсэгхэн хугацааны дараа. Одоо мөргөөд адс аваад тэгээд яаж вэ? Хэсэгхэн хугацааны дараа тэр баянтай нөгөө хэр явж исэн хоёр ирэлчин хөөрг зөрүүлээд хөгөрлөөд яг эцэг цандаа юм шиг харагдлаа. Хизээ ч ийм зүйлийг би хараагүй гэж ялварч байж үзсэн байдаг. Энд ямар сонирхолтой байв уу? Хэрвээ зэрэг цандаа барьдаг бол европч тэр аамч тэр тэр хүн тэр дээр л байж гэнэ. Бид талын нүүдэлд буюу тэднэр соёл дунд харилцааны ийм сонирхолтой баримтын хүн ойлгохгүй гэж байна. За тэгэхээр бидний хамгийн гол сонирхолтой онцлог энэ сонирх гэдгийг утга. Үндсэн чанар юу вэ гэхээр бид нүүдэл чиргэшлийн үнэт зүйлдээ тодгуурлсан улс орны оршин тогтнохын тийм үйлс баримтлал тоо. Энэ юу гэж байгаа юм хэвчээ манай улсын амьд сүнс бол нүүдэлчдийн соёл буюу эргэжлийн мөн чанар гэсэн үг. Тэгэд юм ялцсан байх. Тэгсэн хэрнээ орчин үеийн хамгийн глобал соёлын том шалгуур болох арчлыг сонгоцсон явж байгаа. Өөрө төр юм дээр тулгуурлаж оршиндаг хүнд зүйлээ тулгуурлах тодорхойшиг хэрнээ ирээдүгээ барууны англи саксуудын соёлыг сонгосон. Дэлхий дээр ганцхан ийм орн байдаг. Дэлхий дээр одоо юу гэдгийг нүүгд бүрдсэн бүтгэлдээ нүүгээр аваад үзэх юм бол 210 шихан орн байх. Энэнийг ганцхан орн нь нүүдэлж хэрэгжлийн өнөө зүйл дээр тулгуурсан. Үзэл баримтлалтай. Бусад нь нөгөө талтай гэсэн. Өөрөөр хэлбэл нэг улаан шугам татлаа гэхэд одоо яг бидний шиг та нар бол сошиал медиа гэж байна. Би нүүдэлж таш хамгийн наад цар хэмжихсэж байгаа. Эдгээр аваад үзэх юм бол дэлхий дээр юник гэж хэлдэг шээ англиар. Давтагчгүй цорын ганц сонирхолтой соёлын орн. Эдл үнгэр дээр бидний тэр өмтэй гэж үзээд байгаа намаад гэхэд байгаа намаад гэж ярьдаг. Тэр нүүдэлч гэдэг амьдралыг дэлхий юу гэж үздэг вэ? Дэлхий бол барбарууд буюу бүтүүлгүүд гэж үздэг. Тэг би өөрөө нүүдэлч ингээд бахархаад байхад та нар 200 хэдүүлээ намайг нэгэн зэрэг нүдээр энэ бүдүүлэг амьдтай гэж харж байгаа. Энэ юунаас болсон? Үнэхээр тийм үү? Тэд өмнөө хэлж байгаа юу эсвэл энэ гажууд л бид энэ тухай бас ярилцж байна. За тэгэхээр Монгол бол одоогийн байгаль газар нэг сонирхолтой газар. Монгол хаан байдаг вэ гэдэг асуулт байдаг. Монгол хаан байдаг вэ? Одоо бид сайн мэдэхгүй байна. Хуучин социализмын үеийн газар зүүн баримтлалаар бол Төв Азийн орн байсан. Одоо эдийн засгийн ерөнхий газар зүүн эдийн засгийн газар зүгээр бол 100% Азийн орн. А ер нь 100 Азийн орн. А гэж Түүхийн хувьд зарим орн онолчд том ялгаатай дотоод Азийн орн гэж хэлдэг. За ямар ч байсан Монгол ямар юм бэ гэхдээ зэрэг газар зүүн орн зай хувьд бүх түүх угсаатныхын талаас аваад үзэх юм бол Евразийн хэр тал гэж нэг юм байгаа маа. Доод нь энэ дээр бол танаа хандсан. Евразийн хэр тал. Евразийн хэр тал гэдэг бол Дунай мөрнөөс Хямбны нуруу хүртэл 9000 км урт үргэлжилсэн Евразийн дундуур талын бүс. Бүс гэдэг нь байгалийн бүсдүүрийг хэмж байгаа биш. Belt гэж зүгээр одоо юм талын зурвас гэсэн үг. Ийм зурвас байна. Энэ бол сүүлийн за скифиг оруулах бол сүүлийн бараг 4000 жилийн турш зөвхөн бичээрийн нүүдэлч буюу морьт нүүдэлчтэй засаглал тогтдог газар зам орн зай. Тэр дундаа ерөнхийдөө одоо тэр түүхэн нүүдэлчдийн морьт нүүдэлчдийн динамикуудаас хараад байхад явсаар байгаад энд 9000 км тал нутгийн хин ялагч байна уу хин одоо мандалч уу юу хүчтэй болж ирэв тэр зөвхөн орчны бүдэд орж ирдэг.
Өөрөөр хэлбэл одоо Оросын урд талаас ахуулаад Хятадын хойдгийн одоо энэ Манжурийн тал бүртэл одоо юм уудан хэр талт байна. Энд ноёлогч Дуазын гүнд байж байгаа ноёлогч ганцхан гол эргэншлийн хэм шинжийн болохоор зэрэг бичээрийн нүүдч туяа тэр дундаа морд нүүдч байсан. Тэр морд нүүдчтэй оргил түүхэд бий болгодог хүмүүс нь ихэвчлэн Алтай юу хангай хэнтийн хорд байдаг. Байдаг биш. Ерөөсөө ялалт нь энд бий болоод энд одоо оргил бол боломжтой бий болгодог гэсэн үг. Энэ бол өөрөөр хэлбэл бид нар маш энгийнээр харж байгаа бол Улаанбаатараас Арангай аймгийн төв хүртэл энэ хоорон бол дэлхий дээр морд нүүдчтэй жинхэнэ супер томгийн газар болдог. Энд зөвхөн 5 гошуу малыг яг тэгшээр бүх үйлдвэрлэгийн шимийг авч болдог цорын ганц орон зай. Дунд хувийн эртний талаас булганы одоо сайхан монгодоос урагшаа Арангай аймгийн төвөөс Улаанбаатар хот хүртэл энэ орон зай. Босод өөр ямар ч газарт бичээрийн нүүдчтэй ямар ч газарт энэ шиг юм эж бүрд байгалийн бүс бүслүүр нутаг бичээр ургамлын бүрдэлтэй гарах байдаг. Хэсэг бүсэг бай. Бүтгэн бүс бүтгэл үүсдэг. Жишээлбэл одоо юу гэдгийг одоо хэрлэнгийн хэсэг байж болно. Ангар онгорын артсаар байж болно. Энэ бол хэсэг бүсэг. Тэгэхээр энэ бол Монгол уюу дэлхийн морьд нүүдчдийн одоо зүрх болсон газар болдог. Зөвхөн энэ хамгийн сайн айр гэсэн. Энд таван болон ошоо малыг яг тэгшээр үйлдвэрлэлийн явуулах юм биш үстэй. Энэ юу гэж байгаа бэ гэвэл Евразийн энэ уудам хээр тал урт өргөлдөж байгаа энэ хээр тал дотор дэлхийн эргэншил дотор бүх нүүдэл сошиал эргэншлийн дотор хамгийн хүчирхэг нүүдэлчтийн үйлдвэрлэлийг бий болгох орон зай зөвхөн Монголын газар дэлхтээ байсан хэрэг. Тийм учраас одоо бид нар сүүлчийн магиканууд буюу сүүлчийн классик сонгодог нүүдэлч болж үлдсэн. Одоо Монгол бол энэ одоогийн соёлыг ардчлалын соёл гэж яриад байна шүү. Барууны одоо нийгмийн төв гэж үзэх соёлыг авсан баг. Энэ бол бидний хувьд бол түүхийн хувьд гурав дахь сонголт. Хамгийн ихэд монголчууд удаан хугацаанд нүүдэлч гэдэг төр хэв шинжээр явж байгаа. Дараа нь буддист нүүдэлчд буюу юм буддизм даван гайсан буддист нүүдэлчдийн хэсэг болж яваа. Тэгэхээр коммунист үе болгоод яг нэг бүгд найрамдах засаглалын цоорын нүүдэлчлэр орох транзишн буюу шилжилтийн үе гэж байна. Яг сүүлийн 20 жил бид нар цэвэр одоо нүүдэлч хэрэгж цоорын нүүдэлчтэй юг сонгоч. Чиг баримж. Өөрөөр хэлбэл сүүлийн 20 жилийн үйл явдлыг бид нар бусдаа адил амьдрах гэж хичээгээд байгаа хэрэг биш. Түүхэн үйл явцынхаа үүднээс харах юм бол Төв Аз дээр явж ирсэн дэлхий дээрх хамгийн том сүүлчийн сонголт үйлчлэл өөрийнхөө соёлыг бусдын соёлоор солихыг хүлээж авчирдаг гэсэн үг. Энэ бол нэг талаасаа эмгэнэлтэй мэт сонсдох боловч нөгөө талаасаа дэлхийн ертөнцийг хөгжлийн хандлагатай өөрийнхөө хамгийн сүүлд очиж байгаа нүдчтэй. Ер нь яг нүдч эргэжлэл гэдэг бол дэлхийн бүх эргэжлэлийн суурь эргэжлэл гэж үздэг. Тийм анх би өргөлдөл бүх нүд суурьшлууд нүдчтэйс гарсан гэж. Анх түрүүн цогцоллогчд анчд нүдчд яваад асар тарилгаас дамжаад ингээд суурьшил болсон гэж үздэг. Тэгэхээр бидний хамгийн сонир бөгөөд хаан амьдрын утга учир энэ миний саяхан ярьж байгаа зүйл таа бод. Яг л дэлхий дээр үлдсэн одоо муухан ярих юм бол өөдөх барууныхны түүхэн хол үзлэр бол барвар сүүлчийн бүдүүлгүүд ингээс болж байгаа. Одоо таагд болж байна. Сүүлчийн бүдүүлгүүд өөр сүүлчийн эндаануудын сүүлчийн өнгөс. Аливаа эргэжлийг сонгоход 2-3 одоо үе гэж байгаа тийм ээ. Generation яваад тухайн үеийн байхгүй бас соёлын хүмүүс болдог. Гэтэл энэ хандлагаар аваад үзэх юм бол 2050 оноос хойш бид нар цэвэр нөгөөд их яг одоо миний төрөө чинь хэлэхээр нарийн нүдтэй нарийн хамт амьд.
Тэгтэл энэ хүмүүс одоо хаанаас яаж бий болсон хүмүүс вэ гэдгийг зэрэг онцгийн хөвдөл аваад үзэхэд бол одоо энэ Алтай ядуурын хүмүүс гэж байна. Аливаа үндэст нь одоо сүүлийн үед гарч ирж байгаа нэг том юм юу гэхээр зэрэг ирээдүйн дэлхийн хүчний тэнцвэр болвол геополитикийн хандлагаас илүүгээр угсаатын иргэншлийн хоорондын зөрчлөлт шийдвэрлэх дэх хүчний тэнцвэрээр явах юм байна гэсэн таамаглал өгвэй. Энэ бол нэгэн барьдаг болсон. Ингэхээр одоо дэлхий дээр монголчууд оршихын тулд юу хэрэгтэй вэ гэхээр бидний ахын дүүс буюу соёлын холбоотнуудаа илүү ойртуулж, эсвэл илүү холбоотой болж өөрийгөө тэр хүрээл буюу уламжлалтай хандах хэрэгтэй бэхжүүлэх ёстой. Гэтэл бидний ахын дүүс гэж ямар хүмүүс байдаг вэ? Биднэрт угсаа гаруул нэгдэх хүмүүс бий юу? Одоо энэ самбар зурж болох юм уу? Болохгүй юм уу? Так. Тэгэхэд өөрийгөө яриа. Итэн Алтай ядуурын хин гэдэг нь өнөөдөр юу гэхлээр зэрэг төр гаруултууд, Монгол гаруултууд, Манж төмөс гаруултууд бол нэг гаруултай хүмүүс. Бид нар муу Манж гэж хараагаад байдаг чинь бидний нэг гаруулт гэсэн үг. Төрөг гаруултууд уу одоо энэ Казагуудаас болоод төрөг болж байна. Өнөөдөр Алтай ядуурнууд нэг гаруултай гэж хэлэгдэж байгаа энэ хүмүүс Түркэс Солонгос хүртэл байна. Одоо нэг 380 сая орчим юм уу? Энэ бол нэг гаруулт бод. Хэрвээ бид нэ дэлхийн ертөндөд цаашид энэ дэлхийн ертөнд бий болох хүчний тэнцвэрийн хандлага дээр зөв оршин тогтно гэвэл бидний хамгийн ихний мэдрэмж бол элэг нэгтлүүд буюу соёл нэгтлүүд байна. Гэтэл тэгэхээр бид нэг хайгаад үзэж шүү дээ. Хайгаад үзэхээр бидний эртний гаруул нэгт болтай ядгууртнууд нь өнөөдөр дэлхийд 380 сая орчим байх боловч бидний тэднийг таних хэрэгтэй. Өөрөглөл одоо төвөрхөд гэхдээ бас сонирхолтой юм биш үү та нарыг. Монголыг хамгийн их мэддэг дэлхийд байдаг орнууд хамгийн хоёр цахилгаар байдаг Алтай ядгуур их. Төвөрхөд Туркийн 70 сая хүн Монголыг мэдэхгүй хүн гэж байна. Бас нэгэн бахарх байжтай. Монголчууд руу энэ илүү ухамсартай болсон хүмүүс сэтгэл зүйнхээ татагдчихжээ. Ийм их ертөнцийн тэн бий. Солонгосууд мөн айл. Солонгосууд гаруул дэгтэй гэж боддог. Алтай улсын тухай мэддэггүй хүн бараг үгүй. Монгол хүнийг хатад Японуудаас илүү сайн хүмүүс буюу ойр гэж боддог. Гэрийн зүгээр кимчи чанж байгаа эмхтэтэй ярихад мэдэгдэн. Эхлээд зэрэг одоо юу гэж нөхөр Монгол улс элэг нэгтлүүд буюу гаруул нэгтлүүд болох Алтай ядуурын гэж ярьж байгаа. Алтай ядуурын гэдэг бол 15,000 жилийн бидний нэг холбоотой буюу нэг гаруултууд явж байгаад тэгээ сүүлийн 4-5,000 жилийн хоорондоо салцсан гэж үздэг. Гэтэл энэ бол дэлхийн ирээдүйн хүчний тэнцвэрийн асуудлаар ярих юм бол баруун талын манай төрүүд бол исламын ертөнцийн соёлд хамаардаг. Тэр илүү одоо шинэ илүүгээр хүчний тэнцвэрийн одоо давхаалдаг гол юм тэнд вэ гэж үздэг. За Солонгосууд бол сэнийг буюу хятадын ертөнцийн одоо хэсэг гэж үздэг. Өөгөөрөө аваад үзэхэд монголчууд юу гэхээр сүүлчийн үйлчил өөр иргэнд сонгож байгаа боловч Үнэн хэрэгтээ бидэнд элэг нэгтний холбоо байхгүй. Соёлын холбоотнууд бол буддистүүд гэдэг нь болохоор гол голтнуу юу их хөдөлгөөний чиглэл нь хаттай гол байдаг төвдөд. Тэгэхээр дэлхийд тэр соёл иргэншлийн хувьд анцаарсан орнууд гэж байдаг. Тэр нь одоо соёл иргэншлийн хувьд анцаарсан орн гэхэл Япон, Монгол, Израиль орнууд байдаг. Өргөлөлт соёлын хувьд анцаарах болов. Элэг нэгтний хувьд бидний яхан дүүс аль хэдийн тань харахгүй болсон. Бид яг соёлын хүчтэй үүднээс аваад үзэх юм бол арал мэд тийм газар байга. Цөөхөн сонин устай айдлгүй торын ганц өнчирсэн тийм анцаарсан хүмүүс. Тэгээд бусдын соёлын давгайлыг сонгосон. Өргөлөл барууны одоо ардчлал гэдгийг сонгоно гэдэг бол англи саксуудын
санаачилсан тэр одоо нийгмийн технологи сонгосон гэсэн. Энэ үүднээ заавал үзэх юм бол Монгол үндэстнүүд эсвэл үндэстэн залуучууд одоо дахин одоо жишээ нь өөрийнхөө эргэжлийг сонж дахин мандах гэж байгаа байж магадгүй. Үгүй бол бидний 15 мянган жил тэд хийсэн тэр донгоо одоо ачих гэж байгаа хүмүүс. Ачихаа шийдсэн хүмүүс. Эндээс бидний цаашаа яаж явах вэ гэдэг шийдэл. За Алтай ядуурын улс орнууд ямар учиртай хүмүүс вэ гэхэд дэлхий дээр өнөөдөр 40 гаруй сая нүүдэлч байгаа. За зарим нь 60 сая ч гэдэг. Өнөө хэрэг дээр хүмүүс бүгд нүүдэлж явсаар байгаа. Бүгдээрээ сойшиж ингэж явсаар байгаа хамгийн сүүлийн хүмүүс бид нар үнсэгээр шүү дээ. Яг нь Намханд энэ нүүдэлчд видеонууд, абригэнүүд ч гэдэг юм уу биднээчүүд энэ төргийн нүүдэлчд бий. Гэхдээ тийм улс байгуулсан, улс болгочхоо бид таасны соёлын том элементийг харуулхаар үндэстний үзэх хүзэл тогтолцоо тийм юм байхгүй нүүдэлчд нь босдог юм. Нүүдэлчдээс ганцхан үлдсэн амьтад энэ одоо энэ цаам сужиг хүмүүс. Тэгээд бид гарах хэрэгтэй Улаанбаатар. Тэр сая 500 мянга. Бид ийм хинтэй ч ажилт төс сонин хүмүүс. Эхлээд зэрэг энэ биднийг энэ одоо ойжиж байгаа энэ Төв Азийн хүмүүсийн монголчуудын сонин юу юм бэ? Дэлхий дээр бүх хүмүүс нүүдэлчдээс хойшмд руу шилжсэн хэдий боловч хожим нүүдэлчд дэлхий дээр олноор байсан боловч нүүдэлчний амьдсан эзэнт гүрнүүдийг буюу нийгмийн удирдлагын нийгмийн том одоо баталцаануудыг бүтцүүдийг бий болгож чадсан ганцхан нүүдэлч. Энэ бол бидний маш сонирхолтой айс. Яаж нүүдэлчд гэдгийг одоо жишээ нь Энд одоо сонсогчсон мэдсэн хүмүүс байгаа л байна. 20 дугаар зууны төвхийн эцэг гэж таан бэ гэж одоо төвд байдаг. Төвч бий сонсож байна. Энэ хүн баг одоо жишээ монголчуудыг хэрхэн үзэх үзлийг хамгийн сүүлд шийдээд өгсөн байна. Тэгэхээр энэ хүн юу гэж үзсэн бэ гэхэд ерөөсөө нүүдэлчдийг бол бүгдээ байгалийн иргэшээл байгалийн одоо жишээ том хүчин зүйл дотор арай гэж амт хэдэг тэр бэрхшээл дотор зовсон хүмүүс буюу хөгжлөн зогшсон одоо хатан гшилсэн хатан гшилшаад ингээд зогсоод хатцсан хүмүүс гэж үзсэн амттай. Rest civilization гэж хэлсэн тэр барьцаалагдсан юм биш буюу зарцсан гэдэг нь шүү дээ. Хөгжлөн зогссон хүмүүс гэж. Бидний ягаад одоо жишээ нь энэ дэ оюутнууд болдог байгаа учраас ягаад хэлж байгаа юм бэ гэхэл Айдва хүн юм сурахад эсвэл байгууллага өгөөл улс орн юм сурахад эхлээд өөрийгөө зөв тодорхойлох ёстой. Миний намайг хүмүүс юу гэж үздэг юм? Намайг би өөрийгөө юу гэж үздэг юм? Үнэндээ би хий юм гэдгийг таних чухал. Эндээс болоод нүүдэлчдийн амьдралыг дандаа ер нь бол бүдүүлэг хүмүүс энэ бол одоо ямар соёлгүй ертөнцийн үзгүүзэлгүй өөрийн тогтолцоогүй гэж үздэг хэдий боловч хам би өөрийн хэрэг дээр маш их гайхсан байг. Тэр сууд яг тийм. Уулын бол нүүдэлч бол амьдтыг дуусчихсан. Тэг яг дуусах байх. Оршин тогтнол ямар чадвар байна. Яг л эдэд хөрнүүд байгаад байна. Энэ онцлог одоо хүртэл бүрэн тайсан амарч байна. Янз дээр бичсээр байгаа. Өөрөглөв Монголын төвхийн нэг сонирхолтой хувьбар нь юу юм бэ гэхээр суур орныхын асуудал дандаа маргаантай гэрнэ. Усад хэсгүүд нь бичигдээд яваад байдаг. Тийм сонирхолтой дүн гэдэг. За тэгэхээр зэрэг монголчуудын одоо үндсэн юмнууд нь яагаад одоо ийм оршин тогтнох өвөрмөц чадвартай байж байгаа гэдгийг нэг гол юм шинж чанар байна. Энэ бол юу гэхээр зэрэг элчээрийн нүүдэлчд буюу тэр тунд морд нүүдэлчд гэдэг энэ одоо гол мал ажгүй дээр малыг эрхлэж хамгийн одоо баялаг болоод хамгийн өгөөжтэй байх тийм төрлийн сүргүүлийг үйлдвэрлэлээр ашиглах тийм нөхцөлтэй орчин тэдгээрийг яг тавчтайгаар одоо жишээ цаг болгон хуваалцаж үйлдвэрлэлд ашиглаж байгаа юм.
Тэгм учраас монголчуудын одоо нэг амьдрал чинь бүлүүгийн үеэс үндсэн одоо классик үеч чинь цолон бүтэн үеч бий болсон гэвэл 2-3 мянган жилийн турш нэг л хэмтэй байгаад байна. Нөгөө цацсан. Өргөдөл суурчмал амьдрал бол байнгын одоо жишээ нь нөөцийг тахин бий болохыг шаардж байгаа орчин. Ингээд сараал алгуулчихдаг дахиад тэр нөх хэрэгтэй. А нөөцчдийн амьдрал гэдэг бол юу гэхээр байгалийн өөрөө нөхөддөг нөөцүүдийг арчлал тэгэл тэрний үр шимийг аваад татвартай нэг байдлаар байна. Өөрөөр хэлбэл хэрэглээний өсөл дээр өөрийнх нь эдийн засгийг тодорхойлдог, хүч чадлыг тодорхойлдог. А тэрний араас хөөцөлдөж байнгын хувилд технологийн өөрчлөлтөнд ордог юм. Доктортой амьдрал гэсэн үг. Уул хүн төрөлхтний хүсэх амьдрал бол энэ. Яг нэг байр дээр ингээд таашаад аваад ингээд байгаад байж байна гэв. А гэтэл тэр амьдрал тухай байсан гэж. А үүний болтнол бүдүүлэг гэж үзсэн. А болтнол байгаль ингээд юмас ингээд хөөцөлдөж тэр Монголын бүдүүлэг гэж үзэл тухайн бүдүүлэг гэж үзэл тэрийг одоо шиг өрөмшөөл ингээд явцсан. За энд одоо жишээ түүхийн хугацаанд монголчууд юу болсон бэ гэхээр монголчуудыг маш их бүдүүлэг гэж үздэг боловч үнэн хэрэг дээр нэг сонирхолтой зүйл бий. Сематын гэж хаттын 2200 жилийн өмнөх түүхч бидснээр бол хүлүүгийн эзэд гүрэн болоод түүний өмнөх овгууд бол соёлын өндөр цохон байгальтай хүмүүс байсан. Гэхдээ тэд нэг төлхөр зүйлийг олж харах ёстой. Хаттын түүхч бичгтээ хатад төв төвцлээ бичдэг учраас хятад төв төвчлэр бичдэг учраас мэдээж хэрэг үндэслэг дандаа бүдүүл гэдэг байсан. Үндсэн мэдээлүүдийн шин чанаруудыг аваад үзэхэд соёлтой юм шиг байна. А дараа нь дэлхийн төв хүчлэлтэй юу болсон гэхээр Европ төв төвчлэлийн хятадын сурвалжууд ашиглаад мөн одоо өөрсдөд байж байгаа мэдээлүүдийг ашиглаад ингээд үндэслэг тухай бичсэн. Тэгээд энэ 1970-аад онд хүртэл бидний тухайн төвх бол нүүдэлчин бүхэн бүдүүлэг гэдэг тийм төвөөр үйлчилсэн. Тэгэхээр одоо бид нэг тийм хүмүүс юм байна гэж ойлгох болно. А гэтэл үнэн хэрэг дээр нүүдэлчдийн 2200 жилийн өмнө Монгол хүндүүгийн эзэнт гүрэн байгуулж ирсэн бол энэ бол Зүүн Азад төр тулс дөнгөж үүсчихсэн үедээ адил үеийн төв. Хэрвээ танд бүдүүлэг байсан бол төр тулс үүснэ гэдэг бол их том соёл. Гэтэл агуу их хаттуудын соёл иргэн шиг нэгдсэн олонтой байгуулсан шүү хаантайгаас нэг дотхгүйгээр бас өөрийн эзэнт гүрнээ байгуулж ирсэн нөгөө бүдүүлгүүд байна. Тэгэхээр бүдүүлэг гэхэд их хэрэг хэцүү. Тэгээд олон үе эзэнт гүрний одоо жишээний ээлж цагцсан зүйлүүд юм байна. Байнгч явсаар байгаа одоо шинэ Монголын эзэнт гүрний тав гэдэг нь Монголын эзэнт гүрэн бол үеийн бүдүүлэг тэнх юм уу дандаа хадчихсан гэж бич мөртлөө одоогийн дэлхийг өдөрдөг бүх технологийн үндсийг монголчууд авсан. Жишээлбэл одоо дэлхийд бидний хэн дарамт болж байгаа юм. Тэний соёлын дарамт бол амьдарч байгаа юм. Тэгэхээр зөвхөн барууны англис агшид дарамт бол. Тэд утас дууралтай тэр бол Америк утас. Бидний утас биш шүү дээ. Тэр интернет бидний өсөж байгаа зүйл нэг зүйл байна. Энэ камер, миний тас компьютер, Apple, Америк. Америк зөвхөн мөнгө хэмжих шийдвэр мөнгө хэмжих хоёроо дэлхийг бодирдог юм байна. Иймэрхүү зүйлийг валютыг орлуулах үйл үйлдэл хэрэгслээр амжилт дэлхийг удирдах болно гэдэг хувьяа хаан хэлж бий болсон. Тогтцоогоор удирдах, үндсээрээ тогтцоо хуулиар удирдах, нэг засаглаар удирдах гэдэг систем болол юм байна. Энийг одоо чинь барууныхан авт ашиглаад одоо ингэ дэлхийн толгой дээр гараа суулсан бид хамгийн гэж гараа болсон юм байна. Тэгэхээр тэр ийм сонирхолтой хөвөрлийг явцад сүүлчийн одоо нөгөө нэг домогт хүмүүс болох үйлчлэл маань яг одоо төвхөн ийм шийдэлтэй гэж байгаа тийм үед дээр байгаа юм байна. За тэгээд одоо энэ дээр 13 дугаар зууны үед нүүдэлчдийг дандаа бүдүүлэг гэж үздэг боловч нүүдэлчдийн нөлөөлөл харилцан дээр соёлын
саягийн болоод улс төрийн том том нөлөөлөлүүдийн асуудал дээр сүүлийн үед дэлхийн төвчд маш одоо монголчуудын талаа тэр нь одоо төв аз бий болж ирсэн дүүлж хэрэгжлүүдийн хүчин нөлөөлөлүүдийн хайцаг гэдэг маш шинэ том ял дунууд гаргаж ирж байна. Энэ бол дасаар том зөрчил очруулж байгаа. Өөрөөр хэлбэл эрдэмтэн маань өөрөө нүүдэлчдийн бүтүүлэг гэж үзээд байдаг. Нөгөө онлын схемүүдээ гаргаад жишээнүүд авахдаа тэр нүүдэлч заавал орж ирээд байдаг. Ийм юм байна. Одоо чинь 13 дугаар зууны одоо миний энэ дээр харуулж чадахгүй байгаа нэг зүйл байна. Чинь 13 дугаар зууны дэлхийн тогтцоо гэж. Энд бол 7 гол тогтцоо дэлхийг барьж ийжээ гэж. Буюу улс төрийн систем. Энэ дөрвийг нь улс төрийн системийг өөрөөр нь нөлөөлөлөөр хянаж хамтдаа болцож ирсэн Монголын хэлбэр юм аа. Энд юу гэж яах вэ гэхээр зэрэг тэр үеийн одоо яг одоо Америк гэсэн үг болж байна тийм ээ. Тэгэхээр монголчуудын хувьд бол Монгол одоо хаанаас гаралтай хинээс одоо жишээ угшилтай хүмүүс гэдэг нь одоо гэж мэдэгддэггүй. Төв Азийн үндэс туяа дээр алтайны үндэстээс гаралтай гэдэг боловч өнөөдөр тэ хүнгийн эзэд хүрэн хэн байсан бэ гэхдээ өнөөдөр бүтэлдэх юм аргаж байгаа. За хамгийн сүүлийн маргаан бол яг Төрөг Монгол хоёр дээр бол тогтж байгаа. Өө Пин уугруудыг хайсан. За тэгээд одоо яг энэ босоо цанлууд хайцсаар бол манж төгс байсаар бол монголчууд ер нь хүнүү гэдэг чинь монголчууд юм уу төрөг гэдэг юм бол. Олон санал бол олон үндэстэн нийсэн зарим одоо зүүн одоо яраанууд уу тураанууд оролцсон. Ийм хэмжээний одоо ус байж гэсэн ийм л том ялгаатай байна. А Монголын эрдэмтдүүд бол одоо юу гэж үздэж байгаа вэ гэхээр ихэнх баримтаар өнөөгийн эзэд хөрөн буюу тэр хятадын төр тулстай адилхан бид нар төр тулс байгуулж бүдүүлэх биш гэдгээ төвөнд үлдээж харуулж чадсан тэр бол монголчууд байсан гэж манай эрдэмтдүүд бол нэлээд үздэж байгаа. Баруун эрдэмтдүүд бол төргүүд гэж үздэж байгаа. А Төркийн эрдэмтдүүд бол бүр нөгөө төр яг манай шиг бүгдээ өндөр бол төргүүд байсан. А ямар ч байсан монголчууд хэдийнээс бий болсон бэ гэхээр хэл хэдийг зүйл мэдээж 10-15 мянган жил бий болсон гэж үзэх юм бол угсаатан бол 5 мянган жилийн орчин бүрлдсэн байна. Бүний өмнө бас тэр дэлхийн билүүд Беда гэж улс байна, Дүнхүү гэж байна, Ухаан гэдэг аймагуд байж тэр аймагуудын нэг л ямарч байсан бол монгол гэдэг тодорхой. Тэгэхээр зэрэг Монголын одоо өөрийнх нь гол одоо жишээ нь тулгуурлаж хизээ одоо дэлхийн түгэнд автал хамгийн их тодорч гарч ирсэн бэ гэдэг нь төргүүдэд зүүн тийш төрөгдөж байж байгаа одоо төгчд бол бараг зөвшөөрөг болсон одоо энэ юуны хайлын хойд талаар байна. Эргүүн мөрөнд гэж байна тийм ээ далайн уу. Энэ хариуд одоо төрөгдөж тэнд шахаж гэж хэлж сууж байгаа. Буцаж ирснээсээ одоо эргэл төгөлд ирсэн юм. Монголын дунд очиад байгаа юм гэдэг шүү. Тэ. Өөрөлдөд дээдийг Чингис хааны ядгуур дээдийн гээс заяа. Өрч чан гоомор л орон гүрний буруу хаанд дээр цуваа гэдэг үг. Энэ бол түүхийн маш том код тийм ээ. Өөрөөр хэлбэл бүр одоо жишээ зүүн тал руу амьдарч байгаа энэ төв Монгол руу орж ирсэн үеэс тоолдог эхлэгч. Энэ бол хэдийн үе юм бэ гэдэг нь 750-аад он гэдэг баха. 750-аад оны үед монголчууд зүүн тийш шахаж сууж байгаа болтой ирсэн гэсэн. Энэ үеэс бидний эрчимтэй тоолно гэдэг юм. Ингээд үзэх юм бол бид нар одоо 750-аад он бол энэ 2-р том бол 1300-400 жилийн сүүлийн идэвхтэй монголчууд мөн гэдэг хин түүхэн тавцан дээр тодорхой мэдэгдэж байгаа үе сүүлж юм хүмүүс. Одоо нэг 10 сая орчим Монгол байна гэсэн үг дээ хэлдэг тийм ээ. За тэгвэл зэрэг монголчууд ингэж одоо гарч ирсэн нь хамгийн том төвхөн эргэлзээнд орсон зүйл бол юу гэхээр зэрэг монголчуудыг дэлхийн Евразийн үйлчлэгийг бүдүүлэх гэж үздэг онд хамгийн их асуулт тавьдаг үе нь эвддэг үе нь. Өргөдөл нүүдчдийн бүдүүлэх гэж үзэл байх боловч өдөр бүр хэлээрэ 13 дугаар зургийн чигсэг эзэнт гүрний тогтолцоог аваад үзэхдээ
бүдүүлэх хүмүүсийн хийх аргагүй үйлдэл байдаг. Эхэндээ бол алан хадагчид, террористууд юу ч гэдгийг үзлээр ингээ 20 дугаар зууны өөрсдийнхөө оюуны үзлээр авч үзэл байсан болов. Энэ бол 800 жилийн өмнөх ертөнцийг тэгж авчирчих ямар ч аргагүй. Энэ бол тушир амзуу, өрсөлдөөн амзуу. Тэгээд дэлхийн бүхэлд нь байлдан дагуулах эцэст хүрээ гарч ирэх түүх гэдэг бол их чухал сонирхолтой юм. Энэ түүхийг бол оршин тогтнохын төлөө хийж байгаа улс орнуудын экспандуудыг харьцлын түвгээр авч үздэг юм. Улс төрийн бодлого тухайн үндэсний өөрийнх нь эрх ашиг хамгаалсан хүч гэж үздэг учраас энийг бол ихэвчлэн хэлээд цэрэг түвг гэж үзэхээ байж өөрөөр хэлбэл энэ чинь хүн төрөлхтний хөгжлийн төрчил тэмцлийн түвг дотор явж байгаа нэг л адил үзэгдэл. Хэрвээ одоо байлдан дагуулалтын түвгийг буруутгах нь гэвэл дэлхийн бүх улс орнуудыг буруутгах гэж өргөл нэг овог нөгөө овогоо гартаа оруулж нэгдсэнийг хэрэгслийн төвдөр үзээд байх юм бол дэлхийн улс орнуудын оршин тогтносон одоо бий болж байгаа хүч зүйлийг буруутгах хэрэг болгоо гэж ингэж хэлээд байна. Тэгм учраас Жигсааны түвг энэ бол хэрэгслийн төв биш байлдан дагуулалтын түвг юм аа гэж үздэг болсон. Тэрэ байлдан дагуулалт одоо юу гэж байна? Тийм ээ. Эхлээд тэрийг одоо энийг эхнээсээ үгүйсгэж явж байгаа одоо тэр 20 хэдэн оны үед байхаа Америкийн ерөнхийлөгч өмнөх Рузвельт одоо өмнөх Рузвельт ямар Рузвельт гэдэг үү? Теодор Рузвельт дараа нь Франклин Рузвельт. Тэр Рузвельтийн Монголчууд дэд төв гэдэг номын өмнө бичсэн үг байдаг. Тэр юу гэж хэлэхээр Европчууд бид нар нүүдэлчдийг бүдүүлэг гэж үзснээсээ болоод дэлхий дээр хамгийн авар супер түүхийг улс орнуудын хэрхэн зохион байгуулах онцгой тийм ансхийг огт мэддэггүй байжээ гэж өөрөө бидс Америк ерөнхийлөгч. Тэрнээс хойш Америкт монголчуудыг судлах одоо төгөл бий болсон шүү дээ. Латимар интернет. Тэр монголчууд бол ийм одоо сонин ансхуудыг бий болгож ирсэн. Өөрөөр хэлбэл Чингис хааны төвийг 1880 оноос хойш судалсан хүмүүс юу гэж үзэжсэн бэ гэхээр их үедээ бол дэлхийд ямар амар харгас гүн гарч ирж байгаа гэж ингэ сониучаар үзэж байна. Дараа гар хэрвээ бүдүүлэг байсан юм бол яагаад ийм удаан хугацаанд 150 жил бүхэл бүтэн бүс нутгуудыг хяналтандаа байлгаж чадсан бэ гэдэг асуулт. Тэрийг тайлбарыг олж тэр мандаа маш их зэгтэрсэн улс орнуудыг өдөртөх зөвлөгүүдийг олж авсан. Энэс болоод одоо хүртэл монголчуудыг ямар хүмүүс вэ гэдгийг байлж явж яанай гэж одоо би бодчих. Тэгээ Монголын эдэд хөрөнгөө дэлхийд бий болсон энэ их том эдэд хөрөнгө яаж цөөрсөн бэ гэхээр хэдхэн зүйлүүдээс бол цөөрсөн ш. Мэдээж хэрэг өөрсдөө тэр бүхэл бүтэн том тогтолцоонууд удаан хугацаанд барьж байдал одоо нөгөө тогтолцооны хүч чадвар нь хүрээгүй байна. Энийг юу гэжсэн бэ гэхээр нөгөө дөрвөн айлбуудад улс хэд улсуудад хуваагдаад хоорондоо дэлхийн холбооны хүчтэй байдлаа алдаж ирсэн. Үе орнууд өндөрлөсөн. Хоорондоо зөрчилдөж ирсэн. Өөрөөр хэлбэл хаан засгийн тогтолцоо дотоодосоо төвжиж ирсэн. За энэ дээр бол хамгийн гол том үйл явдал нөлөөлсөн. Одоо сүүлийн үед одоо судлаачдын үзэж байгаа хараа хар өгөл гэдэг юм байна лээ. Тэгээд тэрнээс хойш Монголын эдэд хөрөнгө дахинс их ямар чадваргүй болсон. Анди онолтын том дохиол зүүн одоо ойрхон орнуудад ээж залуулын тухайн ялгдсан юм болов уу хартам гэж байна. Тэгэхээр энэ гурван шалтгаан бол Монголын эдэд хөрөнгөний цөөхөлийн их том дохиолнууд юм аа гэж үзэж байна. Тэгээд одоо тэр хар өгөлтийн тухай бол би таавахын дараа болох байна. Энэ бол юу гэхлээр тэр одоо Батаны лист байсан Австралийн орчмоос бий болсон том тахал. Европын хүн амын 30% гэдэг үү? Бараг 60 гарч байгаа юм яа. Тийм их хэмжээний хяналт. Энэ халдвар хэмжээнд байна. Дараа гар 100 амтар болж ирсэн. Тэгээд эдэнд бүрийн бүхэлдээ хүн амынхан бараг тал нь өгөхэд байхад тэнд бол ерөөсөө ямар ч хаан ямар ч засаглал болов зөвхөн тийм үйл явдалсан ч бол тэр энийг судалсан хүмүүс маш гоор байна. Ийм байдлаа. Дараагаар Монголын бүрэн одоо улсын дараагаар дэгд
үндсэндээ юу вэ? 1330-аад баг 253 гаруй жил Умар Диван гэдэг тийм үнэн хэрэг дээр эзэд тус биш уус тагцсаар байгаа. Тэгээ манд даралт орсон. Ийм л одоо төвхи одоо юу процесс явсаар байгаа энэ манай үеийн одоо улсууд үлдсэн. А гэтэл энэ улсуудын хувьд бол юу болохгүй гэдэг яг эргэжтэй солих тийм одоо сонирхолтой үе дээр ирсэн байгаа юм байна. Өнөөдөр бол Монгол 20-р зууны өхөн үед ихэнх төвчдийн одоо үзэж байгаагаар бол мөхчээс ингээд байгаа. Тэр ихэнх мэдээлэл тэгээд өгсөн учраас өнөөдөр тийм байж ч магадгүй. Гэхдээ энийг сайн сэжиглэж анализ хийж үзэх хэрэгтэй. Миний бодлоор бол тийм биш байх. Өөрөөр бидний дандас өөр мэдээлэл өгч байна. Ямар ч байсан дэлхийн хамгийн том байдгийг өөрөнгөө гарт оруулсан тэр нүүдэлчдийн удам ямарар боолсон бэ? 20-р зуун хүртэл. Дэлхий дээр одоо жишээ Чингис хааны тэр хэлгээр тэр Торбус сэтгүүлийн нэг прогноз гаргаснаар 713 тэрбум Америк долларын тэнцэх хэмжээний бүрэгтэй байж гээд байгаа шүү дээ Чингис хаан. Хаанаас л яаж хэлсэн юм бэ? Тэгтээ ямар нэг баримжаа байна даа. Тэр үеийг л Египтийн Нефертити татныг мөнгөөр гаргаад байгаа юм чинь. Мөнгөөр гарах юм болоход баримжаа тийм үү? Тэр 50 насндаа Тамбул улсыг давтлахтаа хамгийн их баялаг болсон. Тэгээд дэлхийн хамгийн баялаг орны бий болсон. Тэр Монгол хүн 13-р зууны тэр эцэг хүний үед ямар их үнцэнтэй байж яаж жаргаж ирсэнийг одоо хүртэл бид мэдэхгүй. Бид түүхийг мэдэхгүй учраас. Ямар ч байсан 20-ийн одоо тэр том том захууд дээр одоо Тэбризийн зах дээр гэдэг шүү дээ. Тэбризийн зах дээр явж байхад тэр их одоо Фесийн худалдаач гондор ингээд хүмүүс ярагдаад юу болов гэсэн чинь хааны хэлээр ярьдаг хүмүүс ирж явна гэж. Тэгж хэлдэг байсан юм шүү дээ. Тийм аймаар өндөр төвшөнд одоогийн Америкчууд юу вэ? Оюун санааны хувьд тийм өндөр төвшөнд хүмүүс. Өөрөөр хэлбэл магадгүй тэнд 2-3 Монгол юм уу юм яриа явуу. Захиасч яваа байлгүй. Тэгэхэд тэр зах явдаг байсан. Дэлхийд тэр таа бүхэн бодоод байна. Дэлхийн супер соёлууд болов гадар дундын дэмсгийг тойрсон нэг соёл. Тэгээд эртний хоёр бүрний соёл. Тэгээд энэ таа. Тэгээд хятадын соёл байна. Энэ супер соёлуудын хятадын соёл Персийн буюу хоёр бүрний соёл бол Монголын эзэнт гүрний дараахан шин давлгаанууд бий болсон. Одоо хүртэл Иран улс өөрийнхөө исламын Иран гэдэг соёлынхоо одоо нэг англиг хөгжлийн үеүүдэд тодорхой байна. Үеүүдэд тодорхойлолтой Монголын эзэнт гүрнээс өмнөх хойшх гэж байна. Иран яагаад Америкийг эсэргүүцдэг бол танад ярих нь хэцүү. Иран Америкийг эсэргүүцэх хүн бол дэлхийд Америкийг эсэргүүцдэг хинч байх. Яг тэр юмд түүхэн үнц нь үе амбиц гэж байдаг. Түүхэн мэдхгүй хүн чинь ер нь бол үнч хөөгдтэй айл гэж үздэг шүү дээ. Аав ээж хүнтэй. Дараа нь тэр түүхэн түүх мэддэг хүний толгойд юуг суулгаад ямар сурт номлуудыг бий болгоод баримтлын чанараар ямар ч төстэй зүйлийг бий болгох гэдэг хүний тэгт бүтээл болно гэж үздэг. Тэгм учраас түүх үндэснүүдийн хамгийн гол даргалаа буюу өөрийнх нь урдаасаа авдаг зөв сигнал үн хэрэг дээр зөв мохад азын хөгжлийн түүх бол монголчууд ба юу хятад ба түүний нөлөөний түүх гэж үздэг биш харин хятад ба барьд нүүдэлч туяа монголчуудын харилцан зөрчлийн түүх юм а гэж үзэх хэрэгтэй гэж дотоод азын хятадтай хэлгээд гарав гэдэг тулгуур бүтээлтэй байх юм баг ойцсан байх. Энд Японууд, Солонгосууд, Филиппинүүд, Вьетнамууд төвдүүдийн тухай биш. Зүүн хойд Азийн сүүлийн одоо шиг хэдэн мянган жилийн зөрчлийн түүх бол монголчууд хятадууд ярих зөрчлийн түүх юм байна. Гэхдээ бид нар ямар жижигхан харагдчихэдэг. Тэгсэн хэрнээ бидний асуудлыг жишээлх болохоор биднийг ямар хөдөөлөг гэдэг хэрнээ бидний асуудлыг жишээлх болохоор том эрдэмтдүүдтэй харьцуулж үзтэг. Ийм сонирхолтой хүмүүс. Маш сонирхолтой.
жишээ зарим монголчууд оруу үндэстэг настай гэж үздэг. Монголчууд одоо хэр настай юм? Цаашаа ер байх юм уу, байхгүй юм уу гэж. Яг зүгээр эдийн засаг соёлын нөлөөллийн онолоор аваад үзэх юм бол нэг 10 сая хүртэл хүнтэй орон бол одоогийн аяарчлалын хурдаар явах бол 25 жилээс эхлээл хайж эхэлж байгаа. Одоогоос 25 жил. Тэгээ 50 жил гэхэд байхгүй бол 100 жилийн дараа гэхэд 100 сая дагнасан нэг үндэстээс үүссэн хүчтэй иргэншлийн эрхлэн мөштэй улсуудаас бусдын байхгүй бол гэж. Бус нуус аяарчлал. Гэтэр бидний одоо сонгосон нас бол миний бодлоор 35 жил орчим. Соёлын элементүүдээ аваад үзнэ. Гэхдээ тэр эргэжлийн бие даасан буюу этникийн бие даасан байдлынхаа олон дараалалуудыг алдан гэж үзэж байна. Ингэж хэлсэн байна. Яг л зарим хүмүүс төсөж байгаа үү? А зөвхөн Гомлиовын насны хувьд аваад үзэх юм бол 800-аас 1200 насны гэж байгаа. А монголчуудын гарч ирсэн хугацаа ингээд аваад үзэх юм бол аль хэдийн 800 жил болсон. Тэнам гэн аваад үзэх юм бол монголчуудын хамгийн дор ортол одоо онцлтын буюу 1800 оны төгсгөл 19-р зуун. Ингээд үзэх юм бол тэр бидний онцлтын төгсгөл байгаад бид дахин өөрчлөлт үндсэн за хугацаатай залууж битгий. Дахин өөрчлөлт тэмцэл хийж байгаа байх. Тэм үгүй юу гэдэг бид нар мэдэх хэрэгтэй. Тэг маш сонин одоо бүр Монголын бие бүр заримдаа харахаар маш айлтгүй юм шиг. 1998 онд анх удаа Монгол улс Financial Times гэдэг сонин дээр гарваа. Бүгдээ анх удаа. Тийм улс орон гэж байхгүй. Амьдсаад байсан. Гэхдээ эсний дэлхийн эдийн засгийн индикаторс гэдэг түвшинд 20-р зууны төгсгөл гэсэн. 20-р зуун дуусах. Тэгэхээр ямар мэдээгэж Nasdaq is Nasdaq гэдэг мэт яаж байна? Nasdaq гэдэг нь өөрөөр хэлбэл олон улсын индексийн нэг хөрөнгө бирж байна шүү дээ. Энэ тэр төгсөл Nasdaq бол сарлаг яг явагч. Хошин мэдээний болон байг. Анта хошин зурагтай. Тэр мэдээ ямар очилтан мэдээ вэ? 98 он. Тэрний үгээр 98 онд Зүүн Азийн эдийн засаг уналтанд орж байгаа хэрэг. Бүгдээ уусан шүү дээ. Анцхан орны индекс өсч явдаг. Тэр Монгол. Ийм яагаад өсөж юм бэ? Амар аврагд учраас нэг жижигхэн юм өсөж байдаг. Гэсэн чинь манай эдийн засаг бүгдээ Оросоос хамааралтай байсан учраас тэрхүү хоорондоо нөгөө бус аврагд унаад байгаа болдог. Гэтэл одоо энэ чинь 98 оноос 15 жил болж байна. Тэгэхээр 2 сарын өмнө та нар ямар мэдээ авсан бэ? Дэлхийн хамгийн хурдтай өсөж байгаа эдийн засаг гэв. Монгол Макао. GDP-ийн өсөлтөд Лив Монгол топод орсон. Өргөлөд экономист сэтгүүлдэр Монголыг хизээ гарах бол гэд би яг 10 жилийн өмнө тэрийг уншиж байхдаа бүр хизээш гарахгүй юм шиг санагдчихсэн. Нүд ингээ ууя. Ийст миний Монгол. Ийм сонир огт үзэгдэхгүй юм шиг болсон хэрнээ гээд ингээд бүр тесрэх бит. Энэ үзэгдлийг Монголын нийгмийн сүүлийн 2000 төгөнд дээр байн харж байна. Бүр чимээгүй алгуул. Тэгсээ гээд бүгдийг хартаад. Үнэхээр одоо жишээ нь яг тийм өрмөц динамиктай юм шиг. Энэ бол одоо хүртэл одоо бид дагуулж байгаа ийм сонин юу явж байгаа маа. Жишээлбэл одоо жишээ зөвөр монголчуудын монголчууд ч одоо нэг тийм засаглагч орон байлаа шүү дээ. Одоо ягаад бид нэр хятадуудыг сул дараа гэж үздэг юм уу? Хэрэгч тэр мэдлэг байж байгаа нууц чинь явдаг болоод юм гэхээр зөв ямар нэг эд хөрөн байх үүсэл хүмүүс заавал тиймгүй их хөрний дээр гүйцлийн тэр улс мөр байж бид нар жижигхэн юм сонир гараад болсон мөртлөө нөгөөх нь үгтэй төрөмгөөлөгч нөгөө нэг дарангуйлагч нөгөө эзэн суудаг тэр үйлчлэн байгаад байна л гэсэн.
Дэлхийн түүхэн бичдэг жоо дэлхийн бүгд нь хамарч бичдэг түүхэн бичдэгний хувьд одоо хятадтай нэг Семацин энтер гэдэг нь 2000 жилийн өмнө Грекийн Херодот энтер гэдэг одоо бичдэг байсан. Бичээд бүс нутгийн түүх гэж нэрлэдэг. Тэрнээс хойш бүс нутгийн түүх ийг хэмжээд бичсэн түүхэн сурвалжууд бараг үгүй. Харин 13 дугаар зуунд бий болсон Монголын эзэнт гүрний тухай болон монголчуудын өөрсдийн захиалгаар бас монголчууд өөрсдөө бичсэн 6 гол сурвалж дэлхийг анх удаа түүхэн бичдэг оруулсан. Өөрөөр хэлбэл энэ бол бүс нутгийн түүхтүүдийн биш. Херодот, Семацин хоёр шиг бүс нутгийн түүх биш. Евразийн түүх. Тэгэхээр сонирхолтой энийг монголчууд бүр ингэж захиалж хийж гисэн. Тэгэхээр бидний бүтэлд гэж үүсэх ямар үнэс байна? Өргөлбөл дэлхийн 1902 онд тэр яг замлын аргалын зэрэг монголчуудын одоо эртний хаадуудыг бунхан болоод тахилах нийслэл байсан бүх газруудаар observation хийгээд явсан ажилтнууд хийгээд явсан. Тэдний тайлбар болоод бид нэр боломжтой юм болж авсан юм л. Тэгсэн чинь чөгдөрхөн бие тийм газрын зэрэг хараад маш их тайлбар. Өргөлбөл Британууд Чингис хааны монголчууд буюу дэлхийн бүх ориентацууд баримжаанууд дээр ингээд байлд дагуулж хийх том ял гаргад гэм байнтай колон болох. Тэгээ монголчуудыг яаж болох вэ гэж хаагур явж очоод яаж эзэлж болох вэ гэдэг. Тэр гадны дөрөв ролын таарх байлаа гэдэг. Тэгээ тэр бол одоо таун замаар явж монголын одоогийн монгол алтай болоод монголчуудыг эзэлж болох юм байна гэсэн баримтлууд гаргаад хамгийн гайвуу зам нь Оросын одоо хатгаар дамжаад эсвэл нөгөө тэр эндхийн Непалаас хойш дамжиж ингэж орох зам байж байгаа гэж 6 замыг одоо томьёолоод ингэж төлөвлөжсэн байх. Энэ бол юу хэлэх гэж байгаа юм бэ гэхдээ дэлхийн ирээдүйд нэгдэх үйл явцуд явагдаж байгаа. Энэ даяаршлын дараа юу үлдэх вэ гэхдээ ингэж хариулсан байдаг шүү дээ. Зөвхөн хаан засагтай усууд л үлдэнэ гэсэн хариулт байдаг. Өөрөөр хэлбэл тухайн үндэст улс, үндэстэн улс өөр үнэт зүйлээ хинээрч юугарч орлуулж ордуулж хөвнөд зүйлээ хадгалж байгаа хэсэг нь тусдаа үлдэн, тусд нь нэгдэж болно гэж. Өөрөөр хэлбэл одоо тэр Японод тэр хаан гэж байж, Британод хаан, Галланд болоод хаан хунтай гэж байгаад байгаа чинь тухайн үндэстэн гэрчлэгчдийнхээ хамгийн зөвхөн цэвэр ургамал, цэвэр нөгөөд үйлдвэрийн амьтна тэнд аваад дахиад тагцсан байгаад байна шээ. Тэр өндөр идеалтай боيو үзэл санааны их том төвтэй болсууд устдаг юм асайдгүй. А түүнээс манай хятад, Орос, Монгол, Бразил, Америк нэгдсэн улс гэд энтхэг мэдхэг гэд хэнийгч хамаагүй төрийн тэргүүнээрээ гаргаж яадаг. Хэнийгч хамаагүй ерөнхий сайдаа болгож яадаг. Ийм нөгөө нийтийн баягийн нөгөө хүүнийгдлийн баягийн нийгмийн зарчмыг сонгоцсон улсуудад орлуулагчгүй үнэт зүйл үлддэх юм аа гэж хэлсэн байна. Японоч одоо ингээд Сумадын хааныгаа нэг хатчихсан болов уу? Тэр бүтэн жилийн одоо нэг хэмэр залбоо хайрын дээр бүх юм шингэлээ гэж үздэг. Британчууд ямар их аймаар либерал усуд байли. Тэгэхэд бүгэнгийн ордны өмнө багч байгаа хүмүүс ирэв. Хааныг одоо жишээ дэр хай паркын донд бол замаар ингээд ирж ийн гэж замууд ирж байгаа хүмүүс юм уу чичирчээд байгаа юм. Чи юу ч таадгүй болсон биз дээ. Чи Америкийн бүтээсэн болсон ч шүү дээ эцэг. Тэгэхэд үнэт зүйл идеал сүсэг бичрэл жигхэн хайртай юм да хайртай байх гэдэг бол яг тийм орнол байдаг. Тайланд бол гичнэн олон засгийн эргэлт төрийн эргэлт гарав. Нэг нэгэ мууж хатаж өчнөөх толгодлаа. Тэр донд нь зөв та нар зуучин явж байгаа сонирхоо. Хаанаа хаантай хэрэг хөрөгдөг нэг ч хүн байхгүй. Хоёр өмдөг хэрэгж байгаа та хаанаа орох болохгүй гэрэл. Хоёр улс төр хэрэгж байгаа та хааныг ямар нэг үзгээр тэр хүн гэсэн байх юм бол тэр ард түмэн дотор дүнгээл шалан дээр унана. Тэр 30-40 сая хүн юм. Тэгэхээр монголчуудад ийм юугаарч оруулагдчихгүй ийм идеалны буюу өмнөсөн асуусан хүчтэй хандлагатай зүйл байх.
ингээд интернет ингээд бичиж байгаа шүү. Бидний амин сонсгол юу юм бэ гэхлээр энэ удаан хугацаанд магадгүй 8,000-15,000 жилийн турш дэлхий дээр хинтэрч одоо жишээ нь нийтлгүй явж ирсэн өөрийн энэ үнцгийнтэй гэдэг нь шүү. Оригт түүхийн бүтээж энийг талхалж дэлхий дээр ямар сонирхолтой байлж одоогийн бидний оршиж байгаа учир шалтгаан болж байгаа тэр хүн болж ирсэн. Инсаныг одоо бүтэл монголчууд мэдхгүй танихгүй судалж чадахгүй байна. Дэлхийн хүчтэй хэрэг үсэж байгаа. Тийм учраас бид нэр удаан хугацаанд таних чадаагүй учраас энэ Чингис хаан болоод түүний дэлхий дээр бий болсон энэ зүйлүүдийг маш нарийн судалж түгээн илрүүлж байна гэдэг явах юм шаардлага байна. За одоо болоод монголчууд талцсан байна. Энийхүү хаан тийм. Гай Чингис хаан гэж жийг хэлсэн юм. Өөрөмж хийсвэжиг ямар хэрэгтэй юм бэ? Яг л ихэр энэ та нарын хамгийн оюун санааны дээд зүйл бол та нарын оршилтын уучлалтаан болох тэр оргил түүхийн хэсгээ жаахан ингээд харангуудаа оёма гэж ясна. Йоо, одоо залхаж байна. Тэгтэр магадгүй монголчууд их пастарны нэгтэн цэвдэг үний зүйлдээ одоо чи яасан ч яахгүй гэж хаддаг хүмүүс ч байж болох юм. Яг тэр энэ чинь бол ерөнхийдөө тийм бие даасан хүмүүс жалгын нэгээр ингээд тавьчихээд тийм. Тэгээд ийм болсон учраас ийм хүмүүс нөгөө тийш шулмын маягийн нөгөө тахтэлийн нийгэм ингээд ороод их хатуу бат утгах юм бол хамгийн гэрцгий хүмүүс болж байна. Хамгийн гэрцгий.